Монгол хэмээх тусгаар тогтносон улсын судсан бид мөн. Мөн үний юм бол Монголоог их үзлийг түгээн дэлгэрүүлэх нь бидний дээд үүрэг. Эх орноо таник тодорхойлооч. Түүхээ бодсон чиг зардах гэтэр нь юу? Хятад руу. Малчтай амьдрал маш хүндэрч байгаа нэг нүдэн дээр харагдчихсан. Эх орнодоо боос ой шатахгүй байна гэж тий. Эх орноосоо бид нар хизээч авахгүй. Ижидээ яаж хандна? Тэр чинь л эх орон. Монгол хүн араатантай зов амьдарч байгаагүй. Шавж гэдгийг шавж болгоод ингээд нэргүй хин хийсэнд олдохгүй. Баян хүн гэдэг бол байгаль амьд сэтгэл хангалуун баян хүн гэж байна. Эх орон ч үйлс. Өнөө цагт хөндлөн утга. Тэгвэл үүнийг ирээдүйн цагт тэгш утга болгох нь энэ нэвтрүүлгийн туйлын зорилго. Хүндлэн утгын нэвтрүүлгийг хүлээн үздэг үзэгч та бүхний хоёр өдрийн амар амгалан гэрж байна. За энэ удаагийн зочноор бид бүхэн нэгэн хүндтэй эрхмийг үрж оролцуулж байгаа. Учир юм гэхээр хүндлэн утгын нэвтрүүлгийн гол агуулгын нэг бол түүх юм. Түүх бол тухайн үндэстэн тухайн улс орны дархлаа мөн тусгаар тогтнолын баталгаа болдог. Тэгвэл хүндлэн утгын нэвтрүүлгийн гол сэдвийн нэг нь түүхийн сэдв. Байсаар ирсэн, байчж байгаа, байсаарч байх болно. Ингээд зочноо та бүхэндээ танилцуулъя. Төрийн сорилт түүхч Үлзий Баатар. Хүлээсэн танд баярлалаа. Баярлалаа та бүхэнд. Сүүлийн үед бид бүхэн чирэх машинд цаг зава их өнгөрөөдөг болсон байна. Тэгээ энэ цаг мөчтөд яагаад тэгж таарсан юм байгаа юу? Би өөрөө их түүхийг шимтэн сонирхдаг хүний хувьд, түүхээ их өмгөөлж хамгаалдаг хүний, уншигч хүний хувьд бас иргэн хүний хувьд таны тэр монголчууд тахин түүх аудио түүхийг бол шимтэн сонсож байгаа. Тэгээд танаар бас их бахархжилаа. Яагаад вэ гэхээр би их олон зүйлийг судалж чадхаараа судлаа хичээдэг. Нэг зүйл яагаад ч надад хов хүний хувьд өгүүлэгддэг байсан. Түүхийг яагаад түгэхгүй байна гэдэг зүйл. Нийтэд зориулж. Тэгэхээр тэр утгаараа би таны энийг үйлийг бол их буянтай үйл. А энэ ихэн түүхээ монголчууд хойч үе маань ингэж нээлттэйгээр хүргэж байгаа би бас үзэгчтэйгээ уншигчтэйгээ өнөс танд талархал илэрхийлье. За их баярлаа. Ер нь гол санаа бол тэр л дээ. Нөгөө мэдснэ төгөх гэж нөгөө гэдэг шүү дээ, тийм ээ. Өөртөө биш, хатгалах биш. Тэгэхээр ер нь энэ чинь би одоо нийтэд зориулж хийгээд 10 жил болчлаа. 13 оны намраас монголчууд нэртэй нэг юм гоч шахам цагийн сонсдог ном гаргасан. Би бол өөрөө яг түүхч хүн. А манай түүхчд бол ер нь манай эх орны түүхийн альч сэдвэр бол хангалттайс бичсэн шттэ. Манай түүхчд. Үй үйийн түүхчд. Тэгэхээр өөрөө чинь хэлдгээр яг тэр түүх, тэр түмэн таниулах, тэр түүх мэддэг сонирхлын төрүүлэх, сэтэл төрүүлэх, тэр суурийн тавих асуудал болвол ер нь жоохон орхигддод явсан. Тэгээ энэ ч үүднээс үе бас нэлээ ганцхан энэ нөгөө сонсдог ном гэдэг нь бас баримтат кино, янз бүрийн сурталчилгааны жижиг болон одоо цуврал нэвтрүүлэг дээр ажиллаж ирсэн л да. Тэгээ эндээс миний ганц одоо мэддэж сэтс юм. Ерөөсөө нийт олон төмөнд ялангуяа залуучуудад тэр түүхийн тань мэдүүлэх хэрэгтэй юм байна. Чихэнд нь хүрэх хэрэгтэй юм байна. Өдөр нь уншуулах хэрэгтэй юм байна. Тэгэхгүйгээр ямар нэгэн сэтлгүүгээр тэр залуучуудыг авчираад чи суу, чиний арс олох чад. Энийг унш. Тэгээд чи түүхээр хүмүүж. Энийг чэжл гэдэг үл энд ерөөсөө амжилт олохгүй. Тэгэхээр нийт олонд зориулсан энэ түүхээ үзэх ач холбогдолтой юм байна. Түүх гэдэг чинь миний амьдралд ингэж нөлөөлдөг юм байна. Улс орны маань энэ хөгжил дэвшил энэ түүх нь энэ цаг үеүүд дээр толгуурлаж үдээ хурж ирсэн юм байна гэдгийг мэдүүлж тэр залуучуудад түүх сурахыг, түүх судлахыг, түүхээ мэдхийг шахт шаардах хэрэгтэй болж байгаа. Тэгээд чи одоо энэ үднэс энэ сонсдог номыг гаргасан. Тэгэхээр таны тэр нөгөө сонсож яхад аудио ном хийх нэг өөр маш том ажил мөн. Хүнд хүрэх гэдэг тустай ажил байгаа байхгүй. Тэгэнгүүт та өөрөө уншсан байгаа. Тэгэнгүүт таны тэр хэл яриа
өнгө тоон айгүй их наалдж мэрэгжлийн хүний надад бол айгүй ойлгож байгаа. Тэр утгаараа ч гэсэн их олон хүрээ хамарсан байж таараа, олон комментүүд ирсэн байж таараа. Тэгээд та өөрөө уншаад таны тэр өнгө тоон бүх юм ингээ наалдсан учраас хүлээлтээс илүү бас хүртэмжтэй байсан болов уу гэж би тааж байна. Тэг яг оо тэн дээр бол одоо бас хувь хүний онцлог байдгийг авах л да. Тийм яг тэгэхээр энэ түүх энэ өгүүлж байгаа мэт чинь бол би нэгдүгээр зохиогоогүй. Яг л бодит болсон үйл явдлыг би баримт төшөөд ярьж байгаа шүү дээ. Тэгвэл би энийг чинь яг сэтгэлээсээ ярьж. Хин нэгний шахалтаар биш. Хин нэгний гуйлтаар биш тийм үү? Өөрийгөө хүчилж биш. Ерөөсөө л би залууст энэ зүйлийг ойлгох хэвээр. Энэ миний үүрэг, түүхч хүний одоо үүрэг. Зарим түүхч хүмүүс бол бичих үүрэг байна, бүтцдэгч юм тийм үү? Манай ахмадууд маш их зүйл бүтээсэн. Тэгвэл энэ бүтээсэн энэ том бүтээл тойруулуудыг нь залуучуудад хүргэх үүрэг бол бас над байна. Одоо ухамсарласан хэрэг шүү дээ. Яг миний өөрийн сэтгэлээс тэр гарч өвөлж ярьж байгаа зүйл учраас бол би бас хүнд хөрсөн болов гэж. Яг тэр би зүгээр нэг ном уншаагүй байхгүй. Хүний бичсэн зүйлийг уншичаагүй. Тэм юунууд байдаг. Одоо уран зохиолуудыг янз бүрийн одоо дэвтрүүд уншичихжээ шүү дээ. Тэм солиочуд янз бүрийн радио зүгчүүд байна, янз бүрийн хэлбэрээр байна. Тэгт минийх бол яг одоо битэр ингээл харьцаал ярьж байгаа юм шиг л би залуус тандаж энэ түүхийг өгүүлсэн. Тэгэхээр би одоо тэр өмнө хүүхэндээ хэлээд байдаг ялангуяа 35 40 наснаас доошх насны залуучуудад зориуллаа шүү гэдэг би тодтогд хэлсэн баг. За тэгтэл ер нь би тэр хүрээнд л залуучуудад зориулж хэлж байгаа шүү. Би бусдын нь бол яг тодорхой хэмжээнд тийш нь төгөө янз бүрийн хятанд үзтсэн тэр үед сургалтын програмынус илгэрэнгөө байсан учраас амтсан байхгүй. Гэтэл бүх насныхан сонссон. Автобусанд тавьдаг автобусны нөгөө радиогоор тий. Тэгээд автобус явж байхад надад манаа нэг найз бас хэлж ирсэн. Ингээд автобусан цогт чиний нөгөө CD явчих юм аа. Хүмүүс бүгд чивчмгөө сонсож байгаа. Хоорондоо ярихгүй байна. Яг энэ сонсч. Тэгэхээр надад ямар баяр төрсөн гэхээр тэр хүмүүс намайг сонсож байгаа даа шүү дээ. Тэд нар түүхээ сонирх сонсох дуртай байж шээ. Бүгдэнд нь хэрэгцээ бай. Тэнд автобусанд чинь одоо нас насныхан сууж байгаа шүү дээ. Залуу хөшин ян зүрийн хүмүүс ялангуяа ахмадууд олцоо суудаг үст. Залуучууд олцоо суудаг шүү дээ. Тэд нар бүгд сонсоод. Тэгэхээр л энэ хүмүүсийн сэтгэл зүрхэнд нэг түүхээ мэдээ чи сонси сэри ер нь түүхийг чинь толж ил арт хүмүүс ирдэг шүү дээ. Ганцхан монголч биш. Аливаа арт түмний түүхийн одоо толгуур, толгох хүчин, сэргэх хүчин түүхэл байдаг. Орчин цагт нэг монголчууд бидний тархиг толгоо ингэ эргээд байгаа нэг зүйл бол хэл шинжил байгаа. Яаж зүг бичих юм, буруу юм уу гэдэг асуудал. Тэрийг нэг ингэ хэл шинжилж хүмүүсийн хэлж байгаа үндсэл нь болохоор тийм ээ. Хэн нэгэн дамжин сурамгаан чигийг барьдаг ч юм уу, эсвэл өөр хүмүүсийн чигийг барьдаг ч юм ингээл 2-3 хуваагдал тэрнээс болоод иргэд ингээд бичгийн хэвдрээр хүртэл янз янз болж байгаа. Үүнтэй адилхан манай түүхчид бас нэг нэгэн үгсөхөд мэдээж гардаг байх. Тэр нь мэдээж баримт дээр тулгуурладаг боловч өөрөөр үнцэл гаргаж ирэх нь тодорхой байх. Энэ тал дээр хэрэг нэгдвэл байдгийг хэрэг ойлголцдгийг таныг одоо ингээд аудио ингээд бүтээл хийлээ гэхэд ямар комментүүд түүхчдээс тань ирэх үү? Баярлалаа гэнэ шүү дээ. Ягаад тэгэхээр тэр суурин тавигдаад эхлэхээр манай түүхчдийн бүтээл борлуулалт сайжирна шин. Хүн болгон түүхэ гадарлаад би чинь яриа дууссан гэхгүй гооч энэ нэмж үзэрэй гэдгийг хэлдэг. Тэгэхээр үзэх гэсэн хандлага их болсон л тоо. Одоо хөх судар инженер шөх судар тэгтэл маш их гүлгэтэл болсон гэд над нөгөө номын хөвлөхийн хэлдэг. Маш урд. Ягаад тэгэхээр тэнд чинь олон дурддагдсан. За тэр нацад орж өгш юм бүтээлүү. За цоодрын шуулгах нь ойлгомжтой шүү дээ. Ноос тавчааг унших хандлага, түн хандлах хандлага ингээд бүгд өөрчлөгдөж явж байна. Тэгэхээр энэ дээр бол би нэгэнт өөрийнхөө яг үндсгий тайлбарласан зүйлүүдэд хэлсэн байгаа. А тэр бол нэг түүхийн үйл явцтай зөөрөө хөндлөн яриад байгаа хэрэг шүү дээ. Би яг түүхийн философи талаас нь биш.
Би яг түүхэн баримт төшөж ярьсан. А түүхийн философи талаас ярихад бол маргаан дагуулдаг. Хүмүүст. За би шил Бабр хэл. Бабрын монголчууд бүтээл бол үндсэндээ түүхийн философийн төшөглөж үтсэн бүтээл байгаа хөөхгүй. Тэр юу гэж нэхэр үйл явдалд өөрөө чөлөөтэй үнэлгээ дүгнэлгээ өгдөг. Хэрвээ ингэсэн бол тэгж дээх байсан тий. Энэ үйл явц ингэдэд өрнцсөн. Энэ нь бол тэр чууны сэтгэлгээний юм биш үү? Бусад сэтгэлгээ тийм. Одоо манай доктор Чулуун Жуга Монголын түүхийн философи гэдэг нэг том ном гаргадаг шүү дээ. Яг тэн дээр тэр сэтгэлгээ байж. Тэгэхээр тэр үйл явдлуудад тэр нөгөө баримт төшснээс гадна өөрийн сэтгэлгээний нөгөө оюун дүгнэлтүүдээ энэ төр хийж ингээд явдсан учраас тэр хүмүүст маргаан чулуудад итдэг. Тэн дээр марх арга байхгүй. Тэр хүний л өөрийнх нь үзэл бодол байхгүй. Түүхийн философичдод бол одоо олон хаанч дэлхийн аль ч улсуудад байна л та. Одоо манай нэг төлөөлөл нь бол Бабр Батыр гэж байгаа байхгүй монголчууд. Хүмүүс үг сонсдог шүү дээ тийм үздэг авдаг. Та түрүүн бас их сайхан нүд сэргээхээр дүгнэлтэг хэллээ л дээ юу гэхээр те. Түүхээ харвал Монголын түүх бол сурамжтай талан давмгаа байдгаа гэж. Аа тэгээд дараагийн бас нэг хүм болгоны мэддэг үг байгаа шүү дээ. Түүх эрэгдгээ гэж, давтагддгаа гэж. Тэгээд энэ талаас нь харвал 1912 оноос 1939 оны хооронд Монгол улс ерөнхий сайдаар ажилласан хүмүүс нэг 12 авцсан байх шиг. Тэр хүмүүсийн 10-аад нь учир бүтүүлгээр нас орсон эсвэл буудан хорогдсон байх жишээт. Тэгвэл 1990 оноос хойш 30 жилиг харахаар Монгол улсын засгийн газар 1.6 жилийн настай чавж ирсэн байх жишээт юм богнохон. Энэ баг нэг давтагдах хэлбэр байх. Тийм. Тий, одоо тэр түүх давтагддаг гэдгийг утгаан одоо бүр одоо үг өгдөг шүү дээ. Тийм эхний удаадаа бол эмгэнэл. Дараагийн удаа бол эхний удаа бол энэдэм дараагийн удаа эмгэнэл байж бол давтагддаг гэж дээ. Тэгээ энэ хүн утгатай үлдээ. Аливаа ард түмний одоогийн амьдран байгаа цаг үеийн дандаа өмнөх одоо нөгөө түүхэн дээрээ суурилсан байна. Тэгэхээр тэр түүхэн дээр суурилж бий болсон энэ үйл явдлыг түүхэ эргэж үзчихэж л мэдэн шин. Тань шүү дээ өөрсдийг. Тэгэхээр түүхэ мэдхгүй удирдахч нар, түүхэ мэдхгүй улс төрчид энэ эх оронд юу хийх вэ? Дандаа яг тэр өөрийнхөө хүрээнд харсан явц үрх ашигхаа хүрээнд л үйл ажиллагаа хийж шин. Одоо өнгөрснийг одоотой харьцуулж эргцүүлжээж үйлдэл хийдгүй улс төрчид босод судлаачид энд бүх одоо хүмүүс бол үндсэндээ бод зүйл хийх чадахгүй л байна гэсэн үг. Чадахгүй шүү дээ. Буруу төгөлд гаргана гэсэн үг. Ирээдүгэ маргаашийгэ зөв тодорхойлж чадахгүй л гэсэн үг байгаа байхгүй. Тийм учраас одоо өнгөрсөн энэ зүйлийг үзээд тэгээд тэрнийгээ сургамж болгож яг ширээн дээрээ тавиад тэр сургамжаа ингээ эргэж харж ийж байвал алдаа их гарах нь багш. Одоо манай өмнөд төршийнхний гол ингээж тогтвортой яваад байгаа улс орно нэг ингээд чиг чиглүүлээд байгаа тэн яг муу ч юм байна сайн ч юм өхөн те биднээс хайрцсан өөр бүтэц зохион байгуулалттай болсон л та. Гэхдээ тэдний удирдахчдын зам нь л удирдахчдын үйлдэлийг олно л дандаа түүх тулгуурлаж хийдэг. Дандаа өмнөхөө чарлаг. Бид нар ягаад тэр нөгөө түүхийг бүр эртнээс бичих боломжтой болсон шүү дээ. Хаа тийм бүр эртнээс. Одоо жишээлбэл бүр одоо тан гөрнөөс ч өмнөх үе одоо тэр Күнз Лаозын өмнөөс ч өмнөх үед тэр хаадуудын түүхийг хоёр хүн хоёр төгч бичсэн шүү дээ. Аа, бүр хоёроороо бичсэн. Хоёр, нэг нь зүүн гарын, нэг нь баруун гарын хоёр төгч байна. Хоёр их сурулж болго бий болгож байна тийм. Хааныхаа үгийн амнаас гарсан үгийг бичнэ. Нэг төгч. Аа, нэг төгч нь үйлдэлийн бичнэ. Хаан ямар үйлдэл хийв? Нэг хоёр төгч шүү дээ. Баруун, зүүн гар. Тэгэхэр чинь энэ ариун баялаг төг үлдчихэж байгаа шүү дээ.
Тэгээ учраас хааныг зарим үед нэг юм ярив. Хааны үйлдэлийг буруутгасан нь цаазаар ахвалдаг. Хаан өөрийгөө магтуулах гэдэг нь шүү дээ. Яг бодит түүхийн бичсэн хүн бол цаазаар ахвалаад. Зоригтой түүхч тэгэхээр гарахд ховор байна. Тэгэхээр тийм зоригтой түүхч нар гардаг. Үйл хэд 2-3 үеэрэд цаазаар ахуулаад яг нэг зүйлээр бичээд ирсэн түүхч урд манай өмнөх төршийн түүхэнд баг. Тэгэхээр тэр түүхэн одоо баримтууд нь ингээд янз бүрийн нэртэй үлддэг. Жишээлбэл одоо Монголын нэг түүхийн 1-р бат гэдэг шиг Хавар намрын ч юм уу. Хавар намр гэсэн нэртэй. Энэ чинь өөр нэг хадгийн түүх. Ингээд маш олон үйл уламжилцсан. Тэгээд энэ дээр тулгуурлаж эдгэр чинь нөгөө улс төрийн бодлого нь яваад иддик. Үс түүхээс салахгүй. Одоо энэ шизи пинчва төний өмнө энэ са пинчва аль нь ч ерөөсө түүхээс салахгүй. Дандаа түүхээ шилж ярддаг. Түүхэн нөгөө язгуурд их сурвалж бүтээлүүдэд оншицсан байдаг. Түүх чи өөрөө үндсэндээ их том философи штт. Түүх унших тусам толгоо задарч идэг. Эргцүүлэн бодох ихсэж идэг. Аль нэг явцсан өөрөнд баригдах. Би заахав хуульчт маань уучлаарай тийм үү. Гэхдээ хуульч мэрэгчтэй жишээд үзэж, хууль хуулийн өрөөнд л баригдан шүү дээ. Энэ хэдэн номнууд. Хэдэн зүйл анги байна тийм үү. Эрүү эргэний хуультай юу гэдэг тэр хууль. Тэг хуульчтай гээ хайрцаглагддаг гэж яриад байдаг шүү дээ. Хуулиас илүү гарч идэг. А тэгэхээр нөгөө яадаг нь хуульчдыг сайн унших хэрэгтэй гэж ярьдаг. Уран зохиол унших, логик унших хэрэгтэй. Тэгжээч нөгөө хуулийн харьцагнаас гарч задарна штт. Тэгэхгүй яг нөгөө хуульчт маань зөвхөн хуулийнхаа номыг үзээд хэдэн зүйл ангиа хийгээд байгаа учраас харьцагт ордог. Юм гардггүй. Ерөөсөө тэргээр л тэгэл одоо ялдах юм уу өршөөх зүйлийнхээ хүрээнд л амьдрал дусдаг. А түүхч философичдын сэтгэлгээ бол өөр шүү дээ. Тэгэхээр яг энэ давтагддаг түүх бол эргэдэг гэдэг чинь үнтэй холбоотой. Тэгэхээр бид нар энэ өмнөх түүхийнхаа ямыг маш сайн харах. Одоо би бол жоохон баг гарч ирэх гэж бодоод байгаа. Тийм учраас эргэдэг юм байна, давтагддаг юм байна, тийм ээ. Тухайн орчин цагт ажиллаж байгаа, амьдарч байгаа юу гэдэг юм бэ? Нөгөө төр өдөрч байгаа хүмүүсийн хэр түүхээ судалсанаас их холбоотой юм гэдэг санаа гол санаагаа хэллээ шүү дээ. Яг энэ дүгнэлтийг ингээд бодох нэ. Тэр түүхэнд ингээд Монголын түүхэнд ингээд харахаар учир битүүлэг мөчлөгөл бас цөнгө байгаа хөөхгүй. А тэр дундаа тэр 21 оноос хойш 39 он хүртэл хугацаанд хичнээн ерөнхий сайд буудуулаа, хичнээн хүмүүс хилмэгдэв, яг юу болсын гээл ингээл задлаад бодох гэхээр ойлгох гэхээр янз янзын гаргалгаанууд байдаг. Тэгээд та бас түүхч хүнөө хэлээч өөрийн дүгнэлт байгаа бах судалсан баримтч байгаа бах. Бусад орнуудын одоо жишээ харъя. Социалист орнуудын жишээ харъя. Кастро Кубуд, Ким Ир Сен, Умар Цолонгост, Кайсан Лаост, өөр жишээ нь одоо Хятад Мао. Ингээд анх нөгөө нэг социалист орн болгосон тэр удирдахч нар нь насан эцслээр төрөө удирдсан байгаа. Гэтэл Монгол тэр хооронд ерөөс өчнөө ерөнхийсэй 40-ийн төрийн төвшө солигдсон байх ч шээ. Энэ ямар хүч ингэж яваадс юм. Гэтэл ингээд эргэн харахаар тэр ерөнхийсэй тэр хүмүүс маань өөртөө их мэдлэлтэй хүмүүс байгаад байдаг. Гэсэн мөртлөө тэд нар ямар нэг байдлаар буудаг хорогдсон байгаад байдаг. Тэр далд ямар хүч яваадс юм бэ? Тийм толгойлогч гэдэг юм уу тодорд юм уу ер нь? Тэр манай тухайн үеийн улс төрийн нөхцөл байдалтай шүү тодбат. Одоо би зүгээр тийм энгийн юм илэрхийлдэг. Манай стратегийн байршил Монголын тусгаар тогтнолтой шүү холбоотой асуудал байхгүй. Бид үгэнд ороог л авахгүй юм монголчууд. Тэр ерөнхий сайдуд. Явуулах гэдэг чиг шугамын тэр одоо биднийг удирдах гэдэг хүчний үгэнд ороог өгсөн. Дээр нь хөгжлийн хандлага, улс орны хөгжлийн хандлага чиг шугам. За улс төрийн зохион одоо нийгмийн улс төрийн байгууллагын зохион байгуулалтын бүтцийн хэлбэр энэ дээрээ дандаа юм санал зөрөлдөж өөрийнхөөрөө явах гэсэн хүмүүс байга юм 1911 эсхэлсэн шүү 1930-40 оны хүртэл үйл явц намн сүрэн
сайд эсэх юм тийм. Монголын тусгаар тогтол 11 оноос эхлээл. Эндээсээ л бид нар бол манжийн дараллаас гараад дэлхийн улс төрийн тавцанд ингээ өөрийнхөө газрын зургийг зурлаа шүү дээ монголчууд. Монгол гээд. Энэ газрын зураг дээр бид байхгүй байсан шүү дээ. 10 он гэхэд улс төрийн газрын зураг дээр байхгүй. Манж Оросын хоёрын донд байхгүй. Энийг 11 онд бий болгосон. Одоогоос 110 жил өн. Тэгэд энэ Монгол гэдэг улсыг энэ улс төрийн газрын зураг дээр бид нэр зураад бий болгохын төлөө 1961 оны хүртэл 50 жилийн хугацаа зарцуулсан. Энэ дотор тэр нас барсан улс төрийн удирдагчид, хаадууд, сайдууд, албан хаагчид, лам нар сэхэднэс болоод энэ хэдэн мянган хүн амь өргөсөн баг. Тэгэхээр 11-с 1961 оны хүртэлх энэ 50 жилийн хугацаанд энэ Монгол гэдэг улсыг ингээд энэ газрын зураг дээрээс арилгахгүй болтлон зурхын төлөө явсан хүмүүсийн тэр яс цус хөлсөн дээр бид тогтж байгаа байхгүй юу? Одоо өнөөгийн бидний Монголын тусгаар тогтлож байна. Амаргуан ясан дээр Зайлсангийн цусан дээр тийм ээ Цэдэн балын хөлсөн дээр одоо Монгол улс тогтчихжээ шүү дүнөөг бид нар тэрийг байгуулаа явж одоо бидний гişгэж байгаа энэ шороо болгон цус ясны л альцтай байгаа шүү одоо яг төгтлөөс нэг аваад үзвэл бүгд чулуу болгон үн цэнтэй ягаад тэгэхэр энэ тусгаар тогтнол нь чинь үн цэн үү тэрвээ энэ тусгаар байж чадаагүй тусгаар тогтлоо алдсан бол яах вэ юм бэ гэдэг жишээ бидний өмнө бүр ингэ байж байна. Бориадыг хар. Одоо бориад гэдэг чинь үндсэндээ байгаль нуураас бүр хойдлын ихээс урагшаага асар уутам нутагтай газар орон шүү дээ үндсэндээ бас 1 сая 100 200 метр гадар тазар шүү дээ манай. Хойд Монгол гэж ярина л да. Уг нь бол манайх юм бол Төв Монгол, өмнөх нь Өвөр Монгол биш, Өмнөд Монгол гэж ярих хэрэгтэй юм байна. Аа зөв хэллэг нь. Тий. Түүхэн зөв хэллэг нь бол Өвөр Монгол, Ар Монгол гэдэг чинь бол одоо дундад ус хятадуудын өгсөн улс төрийн нэр томьёо шүү дээ. Аа бид нар бол Өвөр Монгол гэж өвөрт нь байгаа Монгол. Өөрсдийнх нь бидний хэлдэг угшилттай нэр томьёо биш юм байна. Одоо бол бид нар миний Монголыг Төв Монгол гэж ярих хэрэгтэй. Хойд Бурятуудыг Хойд Монгол гэж ярьж явах хэрэгтэй. Өвөр Монголчууд ч Өмнөд Монголчууд. Энэ гурван Монгол чинь үндсэндээ нэгдэж нэг Монгол бол Монголчууд байлаа шүү дээ. Энийг бүрэн бүрэлдэхүүнээр нь бий болгохын тулд 11 онд монголчууд төвсгөл хийгээд манжин дараллыг түлхэж унгаад тэгээд тусгаар байдлын төлөө тэмцлээ шүү дээ. За тэгээд тэрний төлөөсөнд хойд өмнөд хоёр алдсан. Энэ тусгаар тогтнолын төлөөс, золиос. Дээр нь энэ Төв Монголд ажиллаж ирсэн, амьдарч ирсэн монголын тусгаар тогтнолын төлөө тэмцэж ирсэн хүмүүс амнас. Асар их үнэтэй зүйл болчихж байгаа үү тэгэхээр. Үндсэндээ энэ хойд Монгол, Төв Монгол, Өвнөд Монголын газар нутгийн хэмжээг ингээд аваад үзвэл монголчуудын уугуул газар нутгийн хэмжээ бараг 4 сая гаруй километр квадрат нутаг. 5 сая. Бид үндсэн монголчууд. Одоо энэ бор толгойн Монгол, Монгол гэвлүүд орно шүү дээ. Казахстаны зүүн хэсэг гэдэг ч юм уу. Хойшоо Красноярск. Орсын. Монголчуудын уугуул нутаг амтэрч ажтэрч ирсэн. Тэгэхээр энийг бид нэр ингээд алдаж хийж маш олон одоо газар нутгаас гадна тэр хүн ам зөндөө зүйл байна та. Тэгээ сая 500 дээр нь бид тогтлоо. Хэрвээ энэ сая 500 дээр тогтож чадаагүй бол хойд улсын хараан дээр орцсон бол яах вэ юм бэ? Улаан үдэд бүгд очиж үзсэн баг те. Одоо манай сонсгч нарч үзэгч нарч гэсэн бүгд л улаан үд орсон л байлгүй те. Өвчөгөлөөд тэнд монголоор ярьдгүй шүү дээ. Монгол хэлтэй юм баахгүй бариад. За зарим одоо бариад ирэхэд ч бараг орос хүн болцсон. Би монгол биш гэд ярьдаг юм залуучууд та. Ялангуяа залуучууд тамтлаг юм болцсон. За амьдрал хөвжл доорой. Дээр нь орсоор ярьж, орсын төрийн сүлд доллын дуулж. Орсын одоо хаан улсын далбаанд уралдаан тэмцээнд орж. Орсын өмнөөс хари газар байлдаж амнаас өргөж. Хамгийн түрүүнд эдгээр явж шээ. Сая утаа Украин Орсын өндөр хараа үзтээ.
тий. Хэрвээ өмнө төршин харьяанд ингээд ороод бидний төвөө Монгол алга болсон бол яах вэ? Хэн болох байсан бэ гэдгийг бодчихжээ бас өмнө төршид байж шít. Хөх хот бүгд л орж үдсэн байл үү. Тэнд одоо Монгол гэх юм алга болж шít. Гэр өөр манай өмнөд монголчууд чинь хятадын улаан онгот албанд ор зогсчихсэж байна. Хятадын цэрэгт явж байна. Хятадын төрийн сүлд дууллыг дуулж байна. Өмнөд Монголын сүлд дуулл гэж баггүй. Тэдний нэрийн өмнөөс уралдаан тэмцээн дайм байлтанд орж байна. Тусгаар тогтнолын үнцэн чинь. Монголоор ярих эрхгүй болж шít одоо. Хамгийн сүлд бичгэн хязгаарлагдчих тийм үү. Мөрөд энэ төр бол одоо бичг мичгэр баггүй болсон шít орсчихсан. А гэтэл ингээд харахаар яг манай энэ төв монголч нь бол монголчуудаа дунд нь амьдарч байгаа монголчууд шүү дээ. Монгол монголынхаа дунд амьдарч бидний эргэн тойрон монголчууд л баг. Бидний өөрөө бол. Тэгвэл нөгөөдөл хард орчих. Тэгэхээр энэ ховь тавилангаас бид нар ангид гарч ирч чадсан ус واخхгүй төв монгол. Энэ сая 500 дээр. Энэ бол асар их ховь тавилан. Үндсэн. Тусгаар тогтнол дэч үндсэн. Энэ нөгөө түүхэн сургамж. Залуучууд энийг ойлгож явах хэрэгтэй байхгүй хэрвээ би нэр өвөр Монгол шиг ингээд урд ятсан бол бид ятар ярил явж байгаа шүү дээ. Бид тэр одоо ятар яриа сууж байгаа байлгүй юу? Эсвэл орс орж юм уу? Энэ бичиг өөрөөр орж. Энэ чинь одоо тэгэл хэд хамц манц болчих эсвэл орс бичиг болцсон байж. Дээд нь одоо доод нь орс орч бичигдсэн байхаар юм. Тийм л бол. Тэгэхээр бидний чинь энэ байгаа байдал бол асар их хэрэгчлээ. Асар их баялаг. За яг хоо өнөөдрийн улс төр эдийн засгийн нийгэм байдлын бид хоорондоо ингээл эргэлдэж маргалдаал те өөрт хамаатай хамаагүй юм ярьцаал ингээл эргэлдэл уруулцаа чи юм уу би сайн гэдэг шít. Энэ бол ад жаргалтай хэрвэл их наашийн тийм үү ер нь бол бид нар буцхаар байгаагийн үнцэн энэ бохгүй. Уралдаан тэмцээнд Монголынхаа нэрийн өмнөөс орж ийн хэдийн сүлийн байр гэжсэн чи хамаагүй тэнд Монголын талбай явж шít. Хожигдсан чи хамаагүй тэнд монголчууд явж байна. Монголын төрийн сүлд дуулал хаа сайгүй ихшгэлж байна. Монголын төрийн далбаа дүүбийн батар байж ш таач чадсан. Ерөнхийлөгч чинь зөвлөөтэй дурын газарч очилж айлчилчих. Монгол энэ бол бидний одоо өнөөгийн амьдралын үндсэн баахгүй. Тэгээр нэг тусгаар тогтнолын үндсэн гэж миний хэлээд байгаа чинь. Энийгээ бид нар мэдэрх хэрэгтэй. Мэдэрчээж яаж мэдэрхүү гэхээр түүхэ харж иж харьцуулж иж л мэдэр. Одоогийн залуучууд бол ийм л байсан юм шиг бодож байгаа шүү дээ. Танаа одоо хүүхдүүд энэ манай одоо чижээнэр гэхдээ чинь тийм ийм л Монгол байсан гэж гэтэл өгөө шүү дээ. 50 жилийн 61 оноос хойш бид ийм боломж олж авлаа шүү дээ. За 90 оноос хойш бол бүр улс төрийн эрх мэдэл өөрсдөө бүр хартай гэж авлаа. 90 оноос өмнө бол манай удирдлагчид тэг томлох томилгоо Кремльд явж ялла шүү дээ. Батмунхгүй Кремлээс томилсон шүү дээ. Зэдэн балын оронд. Тэрөл бүх баримтууд нь байж байгаа юм чинь. Боломж юмцохыг тавих гэсэн зэдэн бал дарга оронд. Кремлээс уцтсан боломж юмцыг тавихгүй батмунхыг тавиа гэсэн. Зэдэн балгааг улс төрөөс сайжруулах үйл ажиллагааг 84 он зөвлөлт холбоот улсын ГГБ айд хамгаалалт байгуулга ер зөвхөн байгуулж хийсэн. Энэ баримтууд нь бүгд ил гарц байж. Яахаар тусгаар тогтносон Монгол улсын нам төрийн удирдагчийг хөрш нэг орны айд хамгаалалт байгуулгыг зөвхөн байгуулад өөрчилж идэв. Хараат орны жишээ шүү дээ. Тийм улс төр нь бүрэн хараат. Гэт түүхээ ингээд эргээд таник ингээд ярьж авах хувцас би бас ингээд гүйлгэж бодлоо л да. Тэгсэн та түрүүн их гоё тодорхойлт хэллээ шүү дээ. Хувь тавилан гэж тийм. Бид нар бас их онцгой хувь тавилан давхар энийг нөгөө талаас нь тайлбарлах их аац бах. Геополитикийн улс төрийн нөхцөл байдал дээр толгуурлаад манай иргэмгийн тий өвгдээдс маань тусаар тогтлын хөдлөлөө тэмцэж олж авсан. Эхний жишээ 11 он тий Манж гүрэн бутарж ах үед монголчууд тусаар тогтлоо залс 21 он хятад дотор өмнөд байхад бас тгсэн. Тэгээд 90 он зүүн судалс задарн унахад бид нар ах их нар маань тий сэргэгээр аж зүтгэж тусаар тогтлоо бүрэн авч бас гэрчжээ тий. Тэгэхээр энэ бол ихэм зүйл байгаа хөөхгүй. А тэгээ та түр хэллээ шүү. Мөнхд ийм явсан юм шиг боддгоо гэж. Гэтэл энэ үн цэнээр олж 61 он байна тийм ээ. Тусаар нөгөө нэгдсэн үндэсний байгууллага
Дэлхийн төлөө зөвшөөрөхөд ямар хүчин чармайлт гаргалаа. Энэ үн цэнийг мэдрүүлэх одоо бидний хийх одоо хүчин чармайлт юу байх ёстой гэж та бодож байна? Төр засгийн зүгээс тэр иргэн хүний хувьд ч тэр. Нэгэнт олж авсан энэ тусаар тогтнолыг алдахгүй байх тухайл одоо хэдүүлээ бодох ёстой биш, болохоос биш. Нэг юм дотроо хөлтлөхөөгүй бутармааргүй л байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Одоо ер нь ингээд энийг ойлгуулахын тулд л нөгөө түүхэл харуулах хэрэгтэй болж байгаа ч. Тэгэхээр хараа. Манай өмнө төршийн ван овогтой нэг хүн тариачин хүнд бол түүхнөстэй хамаагүй бадлаагүй байж болно. Тэр хүн тэр ядтай дүүг мэдхгүй байсан тэр хүн тамаалга. Тэр хүн өндөр явж штт. Нөхцөл нь тийм. За манай хой төршийн Иван дасганы нөхөр Орос улсын зөвлөлтийн түүхийг мэдхгүй өндөрчилж болно гэх тэр тийм. Нэрч том ус шүү. А гэтэл монголчууд одоо 3 сая гар монголчууд одоо манай төв монголчууд тийм үү? Энэ 3 сая хүн 3 саяулаа түүх мэдчихсэн. Бүгд дээр тэр дөлжингуй түүх хамаагүй биш хамаатай. Тэр дорондод байж байгаа дондохгүй түүх хамаатай. Бид нар эн чинь нөгөө түүхэн сургамжаа мэдэрч байжиж өөрийнхөө оршин тогтнож байгааг ойлгодог. Манай хой төрөсчдөр өмнө төрөсчдөр Монголыг ер нь болж ивэл алга болох сонирхолтой. Эсвэл өөрсдөөсөө хөгжлөөр дорой хараа хяналтан доорно байлгад байх сонирхолтой. Өрөөсөө эртнээс ягад Монгол бол бидний төв Монгол соронц. Би түрүүн нэг монголчууд монголоо тойроод монголыг монгол тойроод амьдэрдэг гэж хэлсэн дээ. Энэ бол манай хойд болон өмнө төршид их том айдас бий болгож ийдэг. Хэрвээ бид ингээ төв асар өндөр хөгжинд төвшин төрч Сауди Араб, Швейцар, Кувейт, Катар юу гэдэг одоо хөгжилтэй орон өмнө солонгос Япон. Тэр өндөр төвчний хөгжлийг бид олчихвол, бий болгочихвол энэ иргэн тойрон байгаа хүмүүс чинь нөгөө энэ битэри ширээн дээр нэг сорон засахчих юм та. Тэгээд нэг том сорон завчраад тавихад тэр сорон зүрх бүгд татагдаад нэг цол болдог доо. Нэг өртөс үлдээхгүй татагддаг шүү дээ. Тэр соронцны өртөснүүд том соронц тавьчихар тий. Эсвэл хадаасан дээр тавьчих юм хэдүүлээ. Бүгдийг татна. Тэгэхээр энэ Монголын хөгжлийн аюулт гэдгийг бол энэ хід бас хард суудаг байхгүй мэдэрдэг. Тийм учраас нөгөө хой төрш маань цахилгаанаар боолт хийгээд идэг. Нээвч шатхуунаар боолт хийгээд идэг. Гайлын татуураар боолт хийгээд идэг. Учир энд байна шүү. Өмнө төрш маань бүх химийг монголчууд нэг оймс хийгүүд тэнд хоёр дахин хямд оймс хийгээд наашин гаргаад байдаг. Учир энд байна шүү. Адилхан хийгээд гаргаад байдаг. Нэг цонх вакуум цонхны үйлдэл залуучууд хийхэнгүүд тэндээс ахаад нэг дахин хямд хийчээд явуулаад байна шүү. Энэ ч санамсаргүй биш шүү дээ. Санамсаргүй биш. Ерөөсөө л хараат байх л бодлого шүү дээ. Энийг одоо бид нэг нөгөө яриад нэг нөгөө ойлгочих хэрэгтэй. А энийг ярьдаг эрх чөлөө бол бидэнд байна шүү дээ. Надад байна шүү дээ. Намаг одоо ингэж ярьлаа гэд манай хин нэгэн барай торихгүй шүү дээ. Оросд бол тийм боломж байхгүй. Таныг эсрэг үзэх бүх хүн орж. Өмнө төршд ийм боломж байхгүй. Ингэж ярил бүгд те. Коммунист намыг муусан барьж байна. Ингээ бод. Тэгэхэр чинь бидний энэ хоцрог дунгуй байна гэдээ бид өөрсдөө шүүмжлээд байж шүү дээ. Ягаад бид болдгүй юм бэ? 3 сая хүн үнийг дэжээхэд өмнө амархан байна даа гэдэг бүгд амтаа болгонд ярьдаг та тийм. Хүн болгоо. Амархан шүү дээ. Дээр идэх болохгүй байна гэв. Болдохгүй байгаа шалтгаан байна. Гадаад хүчин зүйл. Тэг төрөөсөө түүхэнд тарахд энэ болох гэхэд болохгүй байж шүү дээ. Захилгаанаас хараат болох гэж монголчууд 20 жил ярьж байна. 5 дугаар станц барих гээд 20 жил ярьж шít шав тавьчаад 20 жил болж ягаад ирч чадахгүй юм бэ мөнгө байна бай. Дээр нь усан цахилгах хэвээр. Тэгээ ягаад барихгүй байна. Ягаад болохгүй нэгт байна. Ягаад дахиад сая одоо 3 жил ажилчлаа шít. Гэр эн чинь бас учир шалтгаантай байна. Зовлонтой байна.
Тэр нөгөө Монголын хөгжлийн айдас гэж байна шүү дээ. Монголыг хөгжүүлж айдас. Энэс үхтлээ айдаг. Тэр энэ мөн чанарыг бол бид нар мэдчих хэвээр. Тэрнээс шиг хятадын ард юм уу, Оросын ард юм уу биш шүү дээ. Ерөөсөө тэр нөгөө бидний яриад байгаа тэр геополитик, геостратеги гэдэг чинь энэ дотор агуулгатад явж байгаа байхгүй юу? Фитнес. Тэгэхээр нөгөө нэг төр засгийн Монголын төр засгийн нөгөө 90 оноос ахуулаад барьж ирсэн тийм ээ. Гурав дахь чөрсгөд бодлого бидтрийн тусгаар тогтнолын гол тулхсыг олж таараа шүү дээ. Тий. Одоо мэдээж хэрэг хүмүүс оос их битсэн харагддаг штэ. Америк хятад юу Орос хятад хоёрыг дагаад та бид нар хайчих юм бай. Даваад хайчих юм. Хэн энэ хоёрыг давуулж орж бидний тослох юм. Америк тослох юм уу? Герман тослох юм уу? Япон тослох юм уу гэдэг байхгүй. Тийм биз? Энэ хоёрыг л төшийл та гэ. Бид ингэж хэлж гинүү сэтгэж гинүү сэтгүүлж гинүү. Тэгэхээр энэ хоёроос төшигчгүүгээр, налгчгүүгээр, төлхөгчгүүгээр амьдрах орон зайг бид өөрсдөө бий болох байхгүй юу? Яг тийм. Гол нь Швейцар лугаа адил. Тийм. Тийм тэнд чинь юу гэхээр яг л нөгөө Японы чирэх ашиг байж, Германы чирэх ашиг байж, Америкийн чирэх ашиг ингэж яг хятадын чирэх ашиг нь байна. Орос энэ чирэх ашиг нь Монголд байж байна. Бүгдийг тэнцвүүлээ л гэдэг аахгүй юу? Бүгд зөвхөн хятад Орос чирэх ашиг биш. Энэ 5 орны чирэх ашиг байх. 6 орны чирэх ашиг байж лээ гэлт Монголчууд. Энийг тэнцвэрж балансч болох барьж байгаа нь харин Монгол төрийн бодлого ухаан гарна. Тэрнээс биш та нар 3 дахь хөршөөрөөс яриг болохгүй мэн хэцүү мэн. Гэрээсөө бид Орос хятад тал амьдрлаа гэвэл энэ вакуум орчин л болно шүү. Ингээд их яриад байдаг байхгүй яриад байгаа. Тэгм учраас би энэ сонтой ярьж байгаа их дэлгэрэнгүй хэлчихье гэж бодож. Энэ чинь бидний алдаа. Ерөөсөө хоёр одоо энэ бидний энэ өнөөдөр энэ Израиль Палестин хоёр байлтал нь шүү. Тэгэл тэрний чинь одоо сошиал ертөнд царж яхад аль нэг талд нь ороод үзчих юм аахан ч бас тээ. Тэгвэл Израиль нь давталсан буруу, Палестин хамгаалж байгаа нь зөв буруу, Палестин давталсан буруу гэлт. Тэр нэлээд холбоо газар ш та өгнө. Манайхан санаа зовоод үзээд чи. Тэгэл хоорондоо хэрэлдэт ах юм те. Юм тэгэл тэрний цаана Америк байгаа ч юм уу, энэ цаана Орос байгаа ч юм уу гэл. За яг уу тэр хүний эрхтэй тэр хин аль улс санаа зовж өөрөө илэрхийлэх. Ба гэтэл тэр орнуудын тэр цаад бас түүхэн дэвсгэр нөхцлүүдийн үүсэх ёстой байхгүй. Тэгж ч зөв ойлголттой бол. Өнөөдрийн Израиль тэр Хамасын үйлдэл зүв байна уу? Израилийн хамгаалалт нь зүв байна. Бүгдэлт нь зүв байна. Гэтэл би одоо зөвхөн жижигхэн жишээ хэлж чинь харж хагаад юу шүү дээ. Израиль улс 1948 онд байгуулагдсан. Мөрийн улс тийм. Гэтэл энэ хэн байгуулсан юм? Нэгдсэн улсын байгууллага. Гэхдээ хэний санаачлагаар? Европын орн. Гэ зүйл толгойд улс. Бүр Сталин санаачлагаар. Анх эхлэн нь 48 онд шүү тий. Ер нь. Авилгын зүгээр санаа оруулсан гэсэн үг. Аа тий. Тэр чинь Англи өөр эсрэг байсан. Америк эргэлзэжсэн. Ер нь бол эмчихгүй байсан шүү. Тэгэхээр энд бид эргээ түүхийг харах хэрэгтэй. Аа тэр утгаараа зөвлөс бод улсад амьдарч исэн еврейчүүд ихэнхийг бүрдүүлсэн гэдэг анх үндэслэн тэндээс үн тийм ээ. Тэг шүү дээ. Ягаад тэгэхээр ер нь энэ еврей асуудал чинь 1890-ад оны үеэс л бий болсон шүү дээ тийм ээ. Энэ одоо еврей нар нэгдсэн улсаа байгуулаа, Европоор тарцсан, дэлхийгээр тарцсан. Ягаад тэгэхээр чинь 1890-ад оны үед 20-р 12-р зууныас үүсвэл 20-р зууны ихэр чинь дэлхийн ертөнцийг огцсон хөдөлсөн шүү дээ. Нөгөө манчжин улс нурж унах болоод тэнд нээгдээд хил нээгдээд 8 орны цэрэг Азад ороод хятад нээгдээд тэнд одоо 8 улс том их гүрнүүдийн 8 улс их гүрнүүд гэдэг нэр томьёо бий болоод олон улсын байдал нөхцөл их эрс өөр болсон шүү дээ. Яг энэ талбаан дор монголчууд 11 онд эрхчлээг олж авсан бохгүй тусгаар тогтнол тэмдэж эхэлсэн. Энэ цаг үеийн байдлыг бол бид нэр оновчтой ашиглаж салж чадлаа шүү дээ. Төвд салж чадаагүй, уйгуур салж чадаагүй, манж салж чадаагүй өөрөөсөө даруулцсан. Тэр үед чинь болвол манж үндэстэн уусаад алга болчихоогүй байсан шүү дээ. Байсан. Монголчууд тэмцэж чадаагүй, өөрөөсөө
хэд чад нэг улс төр улс төрийн төвшнийхэн хэд чад одоо тэгээд хоёр том болчихсон. Баггүй сэргэж чадаагүй. Ганцхан Монгол хятад хоёр тусгаар улс болсон юм. Манжас салж. Манжасалаа хятад улс донд одоо бүгд найрамд хятад улс байгуулсан. Монголчууд бүгд танд Монгол улс байгуулж чадсан. Тэгэхэд тэгэхээр энэ өөрчлөгдсөн нөхцөл байдал чинь дэлхийн олон улсын байдал нөлөөлөөд тэгээд мянга дэлхийн 1-р дайны үеэс энэ төр еврейийн асуудлууд чинь босч ирээд тэгээд Англ дэлхийн 1-р дайны дараа Англ энэ бүс нутагт ноёрхлоо шүү дээ. Отоманы тухайн үед чинь одоо еврей меврэ чи байхгүй улсч байхгүй Палестин газар нутаг дээр отоманы одоо улс гэж өнөөг нь түрхэн төр орчихлоо шүү дээ. Тэгээд дэлхийн 1-р дайны дараа Англ, Франц хоёр энэ бүс нутгийг чинь хаваад усан байгаа байхгүй юу? Тэгээд англичууд анх 1920 оны үед еврей нарт Палестины газар дээр газар авах гэж өвшөөрөхгүй юм чи өөрийнх нь хараад газар юм чинь. Тэгээд анх еврей нар очиж суурч эхэлсэн юм. Энд чи одоо Палестин арабууд л байгаа шүү дээ. Арабын ертөнц шүү дээ уг нь бол нийт ертөнц. Тэгээд энэ дээр арабууд нь яг дургуцээд дургуу амтлаг гараад те эсэргүүцээд еврей нарыг одоо олноор оруулахгүй энэ төр гэж асуудал үүсэл. Тэгээд англ чи чухал шийдэж байгаа учраас тэнд нөгөө Йордан энтертэй еврей нарын тосдны амьдруулыг Палестины арабуудын тосдны амьдруулыг нэг хэсэг газрын холимог газар болгоё гэж ийм улс төрийн арга хэмжээнүүд явуулаад ирсэн баг. Палестины улс төр. Тэгээд дэлхийн 2-р дайнд эхэлчихгүй юу? Яа. Тэгээд дэлхийн 2-р дайны хувьд ч нөгөө германчууд юу айлаа шүү дээ. Еврейн үсэр их том акцэж олон сая еврей нэр устгалаа та. Тэгэхээр яагаад гэсэн гээхээр нэгдүгээр нь яг нь еврей эдийн засгийн булааж авах, хоёрдугаар нь Германы хөдөлмөрчдийн нэг дайсантай болохын тулд еврей нэр чи банк санхүү улс эдийн засгийн бүгдийг натгцсан байлаа шүү дээ. Тэрийг зохихын тулд үйл хийхээс гадна гэтэл Египттэй найрсаг байж энэ арабын хойгод дээр өөрийн ноёрхлыг тогтоохыг оролдохгүй юу? Хамсаатан болгох. Тэгэд Египтэг дэмжсэн арабуудыг дэмжиж Израиль нөгөө еврей эсрэг ажилласан гэсэн утгатай өгшөд. Тэгэхэд эндээс үүдэл дэлхийн 2-р дайн дуусаад Оросын нөлөө хүчтэй болонгууд яг энэ бүс нутаг дээр зөвлөлт холбоот улсын эрх ашиг байхгүй байхгүй. Тэгэд энэ гурван улсын гэрээний уулзалт янз бүрийн зөвлөлд төр чигсэн зөвлөлтийн тал ингээд энд еврей улс байгуулах асуудлыг яриад ихэд нөгөөдөл эсэргүүцсэн гэж. Ягаад тэгэхээр тэнд зүйлд коммунистууд ороод ирэх нь гэж байгуулсан. Юу ч тийм. Тэгээд зөвлөлт холбоот улс ялангуяа Сталин тэргүүтэй нь улс төрчдийн үйл ажиллагааны үр дүнд нөгөөдөл чи үжирхэ болцсон байсан. Шахаад байгуулсан шүү дээ. Тэгээд яг зөвлөлтүүдийн ганц бодож исэн юм юу гэхээр Израилийг зөвлөлтийн чигтэй улс байгуулна гэж тооцсон шүү. Тэгэл бүр зэвсэг мэвсэг. Израиль улс 1948 онд тэжээчүүлээд өдөр тусгаар тогтнолоо зарлахад маргааш нь арабууд дайрцсан байдаг шүү бүгд. Дахилсан. Юу ч маргааш хийн шүү. Эндээс чинь нөгөө энэ байдал үсэхгүй юу? Арабууд. Юу ч еврей нар чинь энэ Израильд ч юу бүгд тойроод юу байгаа шүү. Байснууд шүү. Бүгд арабын ертөнцийн. Тэгэнгүүт зөвлөлт холбоот улс бүх зүйлээр тусалсан. Цайрыг, зэвсэг, танк, бүх юм. Тэгвэр бүр Германаас сураасан зэвсгээ Израильд нийлүүлсэн шүү дээ. Чехословакиад дамжуулаад. Энд чинь энэ ингэж яваад. Тэгэнгүүт нөгөө Израильд чинь зөвлөлд нь чиг баримж байгаа өөрчлөлт зөвлөлд юу Америкийн нэгдсэн улс босод юм уу харьцсан зүг юм байна. Тэгэнгүүт зөвлөлд таяхгүй юу. Тэгэл Израиль бий даагад эхлэнгүүт тэр одоогийн тэр энэ Израилийн эсрэг энэ холбоонууд чи үүсэл терроризм явуулж эхэлсэн шүү дээ. Ерөөсөө тэр террорист энэ арабын лалын ертөнцийн террорист гэдэг очи энэс ер нь гол ихтэй байгаа шүү дээ. Онгоц барьчаалал ингээл яваал. Тэгээ саяны энэ юу ч гэсэн хоёр талаас л байгаа байхгүй. Израильд нэг том юу тэр шийдвэр гаргасан байт. Тэр 60-аад оны үед эз нөгөө Израиль руу Палестины зүгээс товтлогоо терроризм хүчтэй болж байгаа. Энэ
бидний израильчуудын эсрэг тавталгааны эсрэг бид нар хариуг нь маш хатуу чанга өгөх болно гэдэг бүр тэр үед. Тэр тухайгаараа л ямар нэгэн үйлдэл гарвал би тариуг нь маш хатуу өгөх болно гэдэг бүр тийм ард түмний өрөө болгоцсон баг. Еврей чинь маргааш нь дайнд ороход одоо еврей нарыг байлдаж чадахгүй дөнгөж тариач болс дөнгөж нийлсэн улс гэсэн чинь дайнд ялцсан. Дараа нь 67 оны 6 хоногийн дайнд еврей ялцсан. Тэгээ байлдах чадвар, тагнах чадвараа маш сайжр болсон. Энэ чинь жижигхэн орон шүү дээ. Маш жоохон одоо бид нар ажиллаж яриад байгаа тэр нөхөн сургамжлаас нь. Тэгэд өөрийгөө хамгаалах чадвар маш сайн суусан. Зэргийн өвчийг маш сайн зохион байгуулсан. Хүмүүсийн дотор эх оронч үзлийг бүр бат ноц суулгасан. Эх оронч. 2000 жилийн дараа бид нар тусгаар улсаа байгууллаа. Газар нутгаар ирж улсаа байгууллаа. Хүн болгоны жоохон хүүхдийн толгоноос сохиулаад ингээд суулгацсан. Бүгд эх оронч. Яг энэ их урхан баг. Яг энэ өвчл бодол бидэрт бас хэрэгтэй байна. Яг энэ одоо бидэрт донд байх хэрэгтэй. Бид тэгж өөрсдөө бодох хэрэгтэй. Одоо ингээд энэ одоо яг энэ цаг мөчид дэлхий ямар хөө байдалтай байгаа, ямар үйл явдал өрнөж байгаа гэдэг ингээд харахаар манай Монголын хувьд те бидний өөрсдийнхөө зүгээс харахаар 1911 тэр 21 оны үйл явдал та ойролцож юм шиг хоёр их гүрний дунд гавчлагдсан нэг Монгол тэр том гүрнүүдийн тулаан дунд өөрийгөө амьд авч үлдэх бяцхан өөрийн гэсэн бодлогоо явуулж явах ёстой юм шиг тийм ээ. Маш хүчтэй л явуулж явах ёстой байхгүй юу? Яагаад тэгэхээр энэ 90 оноос хойш дэлхийн ертөнц нэг туйлттай болчлоо гэж бид ярьсан шүү дээ тийм үү? Одоо Америк тэргүүдэ барууны орнууд ганц олон туйлт ертөнц байхгүй боллоо. Хоёр туйлттай ертөнц байл шүү дээ. Социализм, капитализм гэж байсан. Тэгэнгүүт социализм ялагдаад ганц туйлттай болчлоо. Тэгээд тэр нь бол Америк тэргүүдэ барууны орнууд ардчилсан. Одоо бид нар тэнд талдварч явж байгаа шүү дээ. Ер нь үндсэндээ бол энэ замыг сонгоцсон. Гэтэл манай өмнөд хойд хоёр хөрш маань энэ нэг туйлт ертөнцийг олон туйлт болгоно, хоёр туйлт болгоно гэдээ үзэж байгаа юм шүү дээ. Энд дээр санаа нэгдэж. Америкийн одоо жанжил гэдэг утгаараа ч ярьж байгаа юм. Энэ хоёр хот энэ баг оронт нь үг юм. Бид гарч ирнэ. Гарч ирэх ёстой гэдэг. Тэгэхээр чи яг энэ хоёр тэмцэлдээ одоо ахад эхэлж шүү дээ. Бараг хүтэн дань шинжтэй, үдс суртлын шинжтэй тий. Гэтэл дууд чинь хилээ хаагаал ян зүрийн үд суртал юм 20 ол байна шүү дээ. Тэр ягаад YouTube-ыг хорч, Facebook-ыг хорив, Twitter-ыг хорж юм тийм үү? Үд суртлын дай эхэлж ийн гэсэн үг шүү дээ. Зөвхөн гятад хүн гятад дотроо ажилтаад харьцдаг олон нийтийн шүлжийг бий болгоод байгаа биз. Гадныхан ороод ийн одоо үд суртлаар хааж ийн шүү дээ. Чөлөөт ертөнд залга болж ийн гэсэн үг. Монголд бол бай. А тэгэхэд одоо хойд Орос тэгэх хөршид бас энийг хааж. Тэ? Гото өөрсдийнх нь гэж. Нөгөө барууны ертөнцийн гараа өвчөж. Тэгээд манай өмнө төршнийг юм бий таас. Тэгээд хойд төршнийг юм зүйл. Тэгээд энэ хоёр чинь нийлээд үүтэй Америк тэргүүтэй улсуудын эсрэг зогсож хүчний харьцаг тэнцвэржүүлнэ гэсэн юм нэг юм зүйл яриад одоо эхлээд яг ийм ертөнцийн амьдраад тийш. Тэгэхэр чи бид нар энэ дотор энэ хоёрыг дагаад тахих уу? Тэ? Аль төвшөнд байх вэ гэдэг дээр л одоо манай энэ улс төрчдийн ухаан бодолд гарч яхад үйлдэл. Одоо ингээд түүхээсээ гадна түүхээ ингээд бахархаад бас ингээд мэдж байгаасаа гадна бидний хүлээж байгаа бас нэг том үүрэг байна л та. Тэр их түүхээ хамгаалах юм болоо байхгүй. Тэр утгаараа ч гэсэн би сэтгүүлч гэдэг мэрэгжил эзэмшсэнийх юм түүхээ харьд алдчихгүйсэн, түүх хүний өмч болгочихгүйсэн гэж санаа зовдөг. Яагаад тэгэхэр тийм үндэслэл байгаа. 90 оноос хойш яасан гэж харахаар Хятад, Казахстан, Турк гэдэг улсууд ямар нэгэн байдлаар Чингис хааны хүртэл өөрийнхөө хамаатан садан болгож ирсэн түүх байгаа бай. Тэрийг би баримт тулгуурлаж нийтлэлтүүл хийжсэн. Тэгэхээр энэ хамгаалалт тал дархлаа сулрлаа гэдэг нь тусаар тогтнолтой холбоотой асуудал болж эхлэх гээд байгаа байхгүй юу? Та энэ дээр ямар байр суурьтай байдгүй хэрэг хулгайд алдж байна. А энэ дээр түүхчд маань ямар үг үйлдэл ер нь хийдэг үү? Тэг, түүх бол өөрөө ер нь дархлаа л да. За одоо жишээлбэл манад эзлэгдэжсэн улс орнууд өөрсдийн түүхийг бичгтээ дандаа одоо нэг Монголын түүхийг өөрөмшүүлсэн эсвэл үүсгэсэн хэлбэрэ бичдэг. Ер нь бол. За үндсэндээ чи дурдлаа хойд төршийн асуудал байна.
хойд төрш монголчуудыг эзэлж алтан ордны улс байгуулж байхад бол салан гутрахаа юм ус байл шүү дээ. Үндсэндээ одоо жижиг жижиг хот улсууд байлаа. Энийг нэгдсэн улс байгуулж өгсөн монголчууд. Өмнө төрш байсан сүм одоо өнөөгийн өмнө төрш тэр сүм улс гэж байхад л тэр газар нутгт дээр одоогийн байгаа газар нутгийнхаа одоо 3-1 дээр нь амьдарч ирсэн улс шүү дээ. Тэгээд олон хэлээр ярьдаг юм улс байсан. Энийг бид нэр одоо нэгтгэж бас тэр Юан улсын бүрэлдэхүүнд оруулж үндсэндээ өнөөгийн одоо хятад улс бүрдэх энэ хэл хязгаар нь оюун санааных нь нэгдэл үүсэх нөхцөлийг монголчууд тавьж гис. Энэ арабын ертөнцид Ил хаант улс энэ олон нөгөө сөргөлдөөнд үйл явдлуудыг нь зогсоож тэр нөгөө дэлхийн худалдааны замыг нээж олон соёлыг нь хамтч тэр лалын терроризмээс огсоосон учраас арабын ертөнцид нэгдэх ийм нөгөө дайм байлтай халах хядлага зогсоох корон судал шашин үндсэндээ анхаарах боломжийг нь олгож өгсөн байхгүй. Энэ чинь монголчуудын өөрийнх нь хийсэн зүйл. А энэ бүгд монголчууд дэлгэдэж явсан учраас энийг түүхнээсээ арчуудах, баллуулдах, бүдгэрүүлэхийг оролддог юм. Ер нь. А гэхдээ дэлхийн нийт өөрөө одоо ингээд энэ монголчуудын хийсэн үйлдэл мэдж байгаа учраас дэлхийн түүхэн сургуучид бас бүгдд бол бодитоор л бичигдэж байгаа л монголчуудын үйлдэлүүд бодиттай яригддаг. А тэгээд одоо энэ нөгөө монголын түүхийг гойволсон хэддийн үйлдэлүүд монголын түүхийг гойволсон одоо Оросын үйлдэлүүд бол бүгд ил болоод одоо засагдчихээн л та. Засагтаад явчих. Оросын түүхснэр дотор монголын энэ үйл явдлын энэ үрдүнд өнөөгийн Орос орн бидний улс төр ертөнцөд үзэх үзэл бий болсон юм а гэдэг бич ярьдаг олон бай. А хятадын түүхт дотор ч гэсэн энийг ойлгодог хүн зөндөө байж. А дээр нөгөө үд суртал нь үчтэй байгаа учраас тэр нь бол өрчлөлдөр яваад шүү дээ. За дор перст бол мэдээч хэрэг хориозон Иран, Ирак за эдгээр дээр бол жинхэнэ эзлэгдэжсэн учраас монголчуудыг хамгийн их алуурчин газар нутгийг нь маань хөрстөө дэршил царайд ирсэн гэж ярьсан улс чи эдгэр шүү дээ. Иран, Ирак, Хориозм, Узбек энэ төр байжгаа шүү. Тэгэтэл одоо бодит байдал дээр бол өвөө байсан нотлогдчихээн. Тэр одоо дэлхийн дүүхүүдэд гараад ирээд бичигдчихээн. Харин монголчууд очисон газар болгоно тайшрын амглан болгоод тэдний дараа явсан газар нь цэцгэлэн хөгжиж байлаа гэдэг тодорхой бол. Тэгэхээр энэ бол бидний өөрсдийн бахархах түүх байгаа юм. Энэ нэг том түүхийг нөгөө жижиг түүхгүй ард түмнүүд чинь өөрсдөө өөр юм болгож хийж энэ ертөнцид харагдаж шээ. За одоо бид тэр яриад Казахстан байж. Тэ? Тэр чинь улс төрийн том бодит түүх байхгүй байхгүй. Үндсэндээ одоо Монгол тэгэл энэ баруун Монголын баруун тийш чиглэлсэн энэ үйл явдал дараа нь энэ Алтан Ордондээ суурилсан хаант Орос улсын энэ улс төрийн өмнө дондлын гэл нэг салаад нэг нийлэл ингээд ирсэн болсон хэвгүй. Тэгээд дараа нь 91 онд энэ Узбек тажиг интергээл юу боллоо шүү дээ. Тусгаар улс боллоо. Тэгээд түүхтэй болохгүй үзэж дээ шүү нөгөөдөлч. Харин яг тэгж үзээд. Бид ийм түүхтэй байна ба болгож өчө урдмынх ингээд ярьдаг. Энд чинь монголчууд л гэсэн үг шүү. Одоо бид нар түүхээ арай жоохон нарийн хараал жоохон ухаалгаар харчвал бид монголын одоо төмөний нэг хэсэг гэдгэл яахаарахгүй хөлийн зөвшөөрч байгаа байхгүй. Жүчиг Батханаас алах гэж Чингис ханаас алах гэж тайша олдох юм бай. Яахаарахгүй Чингис хааны өр сад шин. Тэ? Чингис хаан чинь хаан төрсэн хүн бэ. Монгол төрсэн. Эндэл тэднийг л эзсэн. Тэгэхээр тэд нар чи яг энэ өөрийнхөө нөгөө үйлдэлэр бидний бол монголчуудын эрхшээлд байсан. Бидний монголчууд хүн болгосон, улс болгосон. Биднийх нь удам угсаа бид нар явж гинэ гэдгийг л илэрхийлээд байгаа. Тэрийг одоо нөгөө нийт моо энэ ертөнцийн түүхийн хэмжээнд бол хүмүүс нь ойлгодог болцсон. Одоо газраатууд тэр яриа нь багс болцсон. Ичээд болсон. Ичмэр харагдчихж байна. Нөрг яг одоо миний ярьж байгаа шиг юм ярьж байгаа хгүй. Та нар ингэж түүхтэй болдох гэдгийг юм бэ? Өөрөө өөрсдөө түүхийг л бүтээч. А казахуудын хувьд бол Назарбаев яваган өстө казахын Чингис хаан байхгүй. Босгож өгöd явсан хүн шиг төрхтэй. Буруу үйлдэл хийсэн байжсэн ч гэсэн. Энэ. Тэр наахтар түүхтэй тэгээд ийм хэрсүү орон
жижиг гэлтгүү үг үйлдэл дээр их гомдол гаргаж тэр зүйлийг залруулдаг юм байна л да. Дэлхийн түүхээс хараад хамгийн сүүлд 2018 онд Македон гэдэг улс байгуулагдал 90 оноос хойш явсан чинь грек те. Умард Македон гэдэг зар болго гэж нэрээ солигч зар үүсгэсээр гаад Александр Македон манайх юм а гэдэг санаага авч үлдээд умард болгож байгаа. Яг үүнтэй адилхан надад санаа зовдөг зүйл байдаг те. Чингис хаан гэд бид нар ингээд үр удам нь хилээд ингээд яваад итэл дэлхийд юу гэж ойлгож байна? Кингис хаан, Гингис хаан гэ янз янзаар бичээд тэг хамгийн алдартай зохиолууд нь хүртэл одоо Жек Уэдер Фордын зохиол төр хүртэл те. Орчин цагийн дэлхийг бүтээсэн гэдэг зохиол төр Гингис хаан гэж бичсэн байх чинь. Түүхчид та бүхэн мас энэ дээр санаа зовдөг баг. Чингис хааныхаа хүртэл нэрийг бид нар зүв болгуулж чадахгүй бол энэ түүхч нь өөрөө бичигдээд хэдэн зуун жилийн дараа явах юм биш үү гэдэг надад санаа зовнил байдаг байхгүй. Тийм, тэнд дээр яг одоо яг хэднийх энэ төр ажилт гэм билээ. А түүхчдсэн бас оноо оноогоо хэлжилдэг те. Чингис хаан. Тэгээ яг тэр нөгөө баронт гэдэг өвчтсэн тэр бол жигэр өвчтгийг нь бол те ингээд яг тэр яг ингээд айжинда ер нь засагдах бах. Тухайн үед нэг хэвшээд тогтцсон учраас одоо бид нар чинь жишээлбэл Мао Зэдун гэ Мао Цэдин л гэдэг үгтэй байна те. Нөгөөдөл чинь тэгээд Цэдин биш ээ Зэдун. А тэр нь ч одоо яг нь имерхэм аягтай л шүү. Хил болгоны дуудлага аялах те. За тэгээд эн чин 7-800 жилийн өмнөх үйл явц. А тэгээд яг үндсэн одоо ерөнхий сурах хүчүүд босод зөүлүүд бол үндсэндээ Монгол төвтэй одоо болох бах те. Ер нь болж эхэлж штэ. А ер нь бол нөгөө төг судалгаан дотор бол евроцентризм үзэл гэж байна те. Европ төв тэрийг тойрсон түүх бүтээгчд. Хятад төвийн үзэл гэж байна. Хятадыг тойрсон одоо тийм хятад төв түүнийг тойрсон түүх бүтээгчд гэдэг юм. Тэгвэл бид нар чинь одоо дэлхийн хөнөөгөөс ахвуулаад өнөө хүртэлх хугацаанд хоёр ч одоо том дэлхийн ертөнц зүгтсэн. Угсаатны хувьд бол бас асар том газар нутгийн эзлэн оршдог. Нийт дэлхийн нүүдэлчдийн уг сорволж монголчууд үндсэн юм байна. Кизи, Карца, Кириллиц зэр сааша Монгол эсхий тухрахтны уг сурвалж үндэссэн монголчууд язуур юм. Тэгэхээр энэ хүрээнд бол Монголын ертөнц гэдэг бас их том ертөнц. Их том ертөнц. Тэгээд энэ ертөнцийг дөрсөн одоо Монгол төвд ингээд түүхүүд бол энэ 21-р зуунаас үндэссэн төвчгтэл явж штеп. Эхлээ шатнад. Монгол хөгжих тусан энэ түүхийн нөгөө бичлэлтийн далайц тэр хамрах цар хүрээ нь бол улам тэлсэр байх бол. Сауди Арабаар. Сауди Араб гэдэг улс чинь дөнгөж 20-р зууны 1932 онд байгуулагдсан улс шүү дээ. Тэ? Гэтэл 32 онд байгуулагдсан улс баялгаа зөв зарцуулаад асар их нефтийг маш их зөв зарсан учраас 20 жилийн дотор энэ Арабын ертөнцийн тэргүүлэгч орн болсон. Эртний хэдэн мянган жилийн түүхтэй Иран, Перс уу Ирантай яг стратеги нэг төвшөнд тарцдаг болсон. Дундаа Ирак гэдэг улсыг жирэг хүч ус болгоцсон. Бомбай, бүпэр болгоцлоо шүү дээ Иракийн. Бүр эртний түүхт Багдадын Ирак ихтэй сүүл гарсан Сауди Араб. Гин төчрхөг болоод. Арабын нэгдэл байсан. Дээр нь Араб төмнөд чинь ирсэн цөл газар. Ганцхан нэгт. Тэгэхээр энэ дээр тэр баялаг яаж зөв зарцуулагдсан. Тэр баялагийг улс орныхоо хөвжрхэг болгоход энэ арабын баячууд, арабын улс төрчид яаж ажилласан, арабын хаад яаж ажилласан. Тэр өдөр харах хэрэгтэй байхгүй. Тэгж чадсан учраас энэ 20 жилдээ одоо араб, сауди арабыг арабуудыг хараад бүхэлдээ дэдэг үзтэн барооны ертөнц ч гэсэн тийм. Тэнд мөнгө явж ийнэ гэж харддаг. Алтан машин унж ийн дэд нар. Элсэн дээр хот байгуулж, алтан хот байгуулж байна. Энд биднэрт ийм боломж байна шүү дээ. Яг та их гоё зүрлэлийг бодит жишээндээ тайлбарлаж хэллээ шүү дээ. Баялга зөв ухаалгаар зарцуулж чадвал геополитикийн маш том тоглогч болж чаддгаа гэдэг. Ерөөсөлт юм. Тэгэхээр бидний тийм боломж нь байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дэр жоохон нэгдэл хэрэгтэй гэдгийг манай төв сануулдаг. Улс төрийн юм болон нэгдэл те. Үдэл санааны нэгдэл, оюун санааны нэгдэл. Тэ юм уу? Тэгээд маш том амбиц. Үндэснээрээ нэгсэн их том амбиц хэрэгтэй байхгүй бидэнд. Тэгээ Азийн бармар болох бол юу ч биш л дээ, тий?
Ерөөсөө бид энэ маш том үжирх орн болох энэ амбиц. Энэ амбицийг чинь бий болгох, тэрийг нэгдсэн удирдлагад оруулах энээрэгэд бол манай эрх баригчдын хийх ажил бий л дээ. Нэггүй зөвхөн сонгуулиас сонгуулийн хооронд амжирч болохгүй шин. За ингээд юм байна. Түүхээр сайхан маань Монголынхоо түүхээр сайхан аялуулж тэгтээ Монголынхоо сургамж түүхээр аялуулж үзэгч бидэндээ бас их сайхан түүх сургаалыг зэрэг айлцсан танд баярлалаа. Надаа бүгэнд бас баярлалаа. Залхуутай яриад болох шиг боллоо тэ. За ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд нэг зүйлийг тодорхойлч хийдэ. Энэ хүү нэвтрүүлгийн маань зочин төрийн сорилт Үлзийбаатар түүхч маань нэг зүйлийг бидэнд бас анхааруулж бас сануулж сургаж хэллээ шүү дээ. Том сэтгэдэг бай. Хэдий бид нар жижигхэн газар нутгата цөөхөн ам бүлтэй боловч сэтгэл нь амбицийн том бай. Тэгвэл хөгжлийн дараа дараагийн шат руу гарна гэдэг маш том ухтхан байлаа. Үүнээс үүдсэн чиг бид бүхэн умар төршийг ботронг байхад, хой төршийг ботронг байхад эзэнт гүрнийхээ хүчээр нэгдмэл нэг ус болгож өнөөгийн том эзэнт гүрэн бий болоход хамгийн том тусыг өгсөн байдаг. Тэгвэл ийм том тус ачиж гав яг энэ том олон улсын төв шин сэтгэж чадж байгаа ард түмэн том амбицтай байх болтугай. Энгүүл бид нар хөгжих болтугай гэж өрөөгд энэ хүү дугаараа түр жаргаж байна. Монгол хэмээх тусгаар тогтносон улсын судсан бид мөн нь үний юм бол Монголоо гэх үзлийг түгээн дэлгэрүүлэх нь бидний дээд үүрэг. Эх орноо таник тодорхойлооч. Түүхээ бодсон чиг зардах газар нь юу? Хятад руу. Малчтай амьдрал маш хүндэрч байгаа нэг нүдэн дээр харагдчихсан. Эх орнодоо боосоо шатахгүй байна гэж тий. Эх орноосоо тэд нар хизээч явахгүй. Ижидээ яаж хандна? Тэр чинь л эх орон. Монгол хүн араатантай цог амьдэрж байгаагүй. Шавж гэдгийг шавж болгоод ингээд нэргүй хин хийсэнд олдохгүй. Баян хүн гэдэг бол байга амьд сэтгэл хангалуун баян хүн гэж байна. Эх орнч үзэл. Өнөө цагт хөндлөө утга. Тэгвэл үүнийг ирээдүйд цагт тэгш утга болгох нь нэвтрүүлгийн төлөвийн зорилго.